Би өнөөдөр санхүүгийн засгийн их сургуулийн 100 жилийн ойгоор цагийн хөтөлбөрийн Бямбай ангийг Нягтлан модох бүртгэлийн мэргэжлээр төгсөж байна. За, таны хувьд суралцж байхдаа ямар үнэ цэнтэй зүйл яг өөртөө шингээж авч чадсан бэ? Маш хянамгаа болсон. За, хянамгаагаар санхүүгийнхаа мэдээллүүд дээр дүн шинжилгээ хийж задлаа, дүгнэл гаргаад эргээд тэрийг бусдад илэрхийлэх, харилцах ур чадварыг суулгасан. За, эргээд түүгээрээ бас бусдыг зохион байгуулах ур чадварыг эрдэмтэн багш нар маань биднэрт суулгаж өгсөн. За, энэхүү хөтөлбөрийн давуу талыг гурван үгээр илэрхийлбэл юу гэж хэлэх вэ? Системтэй, мотивац, за тэгээд чадвар гэж бодож байна. За, яагаад вэ гэхээр системтэйгээр биднэрт мэдлэгийг маш ойлгомжтойгоор биднэрт олгодог. За, мотивац гэдэг маань болохоор манай эрдэмтэн багш нар маань үнэхээр залуу, чадварлаг, боловсон хүчингүүд байдаг. За, тэгээ мөн ахмад багш нар маань ч гэсэн байдаг. За, тэдний маань одоо сурч мэдсэн, боловсон эрдмийн зэрэг цолоодыг бид нар хараад, за амьдралын туршлага зэргийг хараад бид нар бол үнэхээр мотивац авч, за цаашдаа ийм болох хэрэгтэй юм байна гэдэг юу тийм мотивац авч чаддаг. За, чадвар гэдэг маань болохоор ерөнхийдөө түрүүний хэлсэн, миний хэлсэн тэр ур чадваруудыг маань бидэрт бол үнэхээр шингээж суулгаж өгч чадсан байгаа.